За сайн байцгаана уу? За энэ өдрийн мэндийг хүргэе. За хэдүүлээ бүргэд хэрхэн дахиад болсон тухай жоохон ярилцъя. Нэгэн баахан дахиануудын өндгөн дотор бүргэд өндгөө унгаацснаас хойш тэр өндөг дэгдэхэ болж тэр дэгдэхэ дахиануудын дунд өссөн твцээр дахиануудын идэж уудаг юмыг идэж тэдний хийж байгаа үйлдэлийг дуурайж ер нь тэр аяараа өөрийгөө дахиа гэдэгтээ үнэхээр итгэлтэй байдаг гэжээ. Гэтэл дахиануудын дээгүүр нэг бүргэд нисгэд энэ яасан гоё юм дээ. Ямар гоё өндөрт нисэж байна. Гоё шуу байна шүү гэж тэгэхэд бид нар ч дахиад шүү дээ. Ингэж нисэхгүй гэл дахианууд тэгэхэд тийм дээ тийм би чинь дахиад шүү дээ гэд тэр дахиа гэдгээ үнэндээ тэрэндээ маш их итгэлтэй байжээ. Гэтэл яг үнэндээ бол тэр жинхэнэ бүргэдийн дэгдэхэ байсан баг. Тэгэхээр бүргэдийн дэгдэхэ жоохон өсөн том болсноос ер нь жоохон гуниглаж эхэлсэн байгаа. Хэн нэгэн түүнд бүргэд болохыг нь хэлж итгүүлэх хэрэгтэй байлаа. Түүнийг хамгийн том азарган дахиа айгүй сайн мэддэг гэж. Тэр чинь энэ чинь дахиа биш шүү дээ гэдгийг хэлж. Тэгээд жоохон том болохоор чи бүргэдийн өндөгш байсан шүү дээ. Чи чинь бүргэд байхгүй юу гэж хэлэхэд нь дахиа гэж өөрийгөө үнэхээр итгэжсэн нөгөө шувуу маань үгүй ээ би дахиа авахгүй юу би бүргэд биш би яаж ч бүргэд байж боломжгүй гэд хизээч өөрийгөө бүргэд гэж хэлүүлэх дурггүй байснаар тэр дуусчээ. Бидний маань амьдралд ийм юм зөндөө байдаг. Бид нар хаана байгаа газараа тасан зогцож угаасаа ямар хүрээлэл байгаагаасаа бид нар яг л тэр хүрээлж байгаа хүмүүстэйгээ адилхан байхыг маш их хичээж ирмэлцдэг. Сүрэг хамтлагтай хүмүүсийн дунд та байх юм бол мөн л ялгаагүй тэдэртэйгээ адилхан ховж ярих, ямар ч бүтээлгүй цаг завыг өнгөрөөх, ямар ч юм хийх ирмэлцэлгүйгээр өдөр цагийг өнгөрөөж ингэж явдаг байна. Хэрвээ та маш зөв хамт олонд гүйж орох юм бол яг тэр хүмүүстэйгээ адилхан маш тийм юмыг сурахыг, юмыг хийж бүтээхийг, амьдралаа өөрчлөхийг тэр хүсэх тэр ирмэлцлүүдийг тэр хүмүүсээсээ сурч авч мэдснээр тэдэртэйгээ л адилхан болохыг хүсдэг юм байна. Тэгэхээр та амжилтаа яваа хүмүүстэй цуг байх юм бол тэдэртэйгээ адилхан л мөн амжилтанд хүрэхин төлөө байдаг байна. Тэгэхээр үүний чанарт бид нар өөрийгөө шилдэг бий болгохыг айгүй хүсэх ёстой юм байна хүн. Өөрөө та маш агуу чадалтай ийм хүн гэдгээ хизээч мартаж болохгүй шүү дээ. Та өнөөдөр хийж чадахгүй, бүтэхгүй байгаа, таны өнөөдөр амжилтгүй байгаа эн чинь цаг хугацааны л асуудал болохоос биш та маргааш ямар хүн болохыг хэн ч таашгүй шүү дээ. Та өөрийгөө хөгжүүлээд та өнөөдөр байгаа шиг байхгүйгээр маргааш шал өөр хүн болохыг бол ганцхан танаас өөрөөс чинь маш их шалтгаалдаг байхгүй. Таны дээд хүсэл таны шилдэг бие тав тухтай байдлыг эсрэг зогсдог гэж байгаа. Тэгэхээр өсөлт бол амьдралын шин чанар, өсөлтийн шин чанар мэдэгдэж харагдах үз байх ёстой байхгүй юу? Хүн ерөөсө хөндлөгийн хүмүүс бол чамайг нөгөө нэг манайхан нөгөө хэлдэг шүү дээ. Оюуны үлсгэлэнг бол хүмүүс айгүй мэдрэгддэг. Биений үлсгэлэнг бол хүн өөр мэдэрдэг гэдэг шүү дээ. Тэр шиг та хөгжихгүй, дэвжихгүй байгаа юм уу? Эсвэл өнөө маргаашаар амьдарч байгаа гэж чинь хөндлөгийн хүмүүст асар их мэдрэгдэж идэг байна. Мэдчихдэг байна ерөөсө. За энэ угаасаа л нэг юм. Тэгэхээр та хизээч бусдаас дутуу байх тийм эрх байхгүй шүү дээ. Та чи маш их чадвартай хүн учраас өөрийгөө хөгжүүлэх ёстой. Хүн болгоны бидний биед маш их агуу хүч чадал нуугдж байдаг. Тэрийг та ил гаргаж ирэх ёстой юм байна. Амьдрал чинь янз бүрийн юм тохиолддог. Янз бүрийн зовлонч тохиолдож, жаргалч тохиолдож лээдэг штэ. Тэгэл зовлонтой үедээ болохоор миний л энэ хувь заяа юм байна. Миний л энэ төөрөг юм байна. Миний л энэ болохгүй бүтэхгүй байгаа юм ерөөсөн би их азгүй хүнч гэж ах шиг. Эсвэл тэгэл ямарваа нэг байдлаар өөрийгөө өгсгээ те лам хуур дээр очиж асуух жишээлбэл тиймэрхүү үйлдэлүүд маш их анзаарагддаг штэ. Гэтэл та өөрөө яг энэ амьдралаа өөрчлөе гэх юм бол хинээс дутгуугаар өөрчилж чадах тэр хүч өөрт чинь байдгийг эзэж мартаж болохгүй юм байна. Тэгэхээр бидний чи өөрийнхөө шилдэг бие гэдгээ гаргаж ирж чадах юм бол тэр чинь чиний амьдралыг үнэхээр сайхан гэгээлэг зам руу хөтөлж бүрэн чадвартай байдаг байна.
өөрийнхөө бие гэдгийг хөгжүүлэхдээ ерөөсө огтхон садаа болж болохгүй. Та хин нэгний амаар ч юм уу, хин нэгний хүсэл мөрөөдлөөр амьдрах гэд биш ээ. Та яг өөрөө яг юу хүсэж байна, өөрөө яг ямар амьдрал хүсэж байна гэд өөрөө өөртөө аягүй сайн ярилцах хэрэгтэй юм байна. Ингээд та бүхэндээ тэр мэрхэн ухаанд сайн суралцгаа. Тэр боломжийг өөртөө сайн олгож байгаарай гэж хүсье өрөө. Та нарт амжилт хүсье. Баяр таа.